За, сайн байцгаана уу манайхаа. Би маргааш амрахаар болоод одоо харьж байна. Ибаг харина гэдгийг хэлээгүй манай номи бас гэхдээ номи хэлсэн л дээ нөхөртөө. Би хэлээгүй. Би ч бас жоохон санаатай юм болохоор. Аягүй нөгөө нэг юм surprise-лаг амьдрахыг хүсдэг болохоор хэлээгүй байгаа. Тэгээд сайхан одоо явж байна. Би танаас энэ хавийг харуулах уу? Ийм гоё модтой. Тэгээд дараагийнхаа амралтаар Номин бид хоёр Жарзагчтай гурвуулаа шүхээр буух гэж байгаа. Шүхээр буух vlog. Завин дээр асууна. Гурав бодсон юм их байна. Зав гарах нь уу? Ийм гоё газар ирчээд. Уул нь ажлаа эрт дуусчулч тий. Асуудал байхгүй л тий. За, тэгээд манайхаа Ибагийн Аракшнтай хамт байцгаая. Миний хоолой гүнж биш ч гэсэн би дотроо ямар бяцхан гүнж байгааг та нар миний эхлэлийн видеоноос харж болно. Ингээд надтай хамт миний бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа. За, гэрийнхаа доод талын энэ ice cream зармагийн дэлгүүрт ороод ирлээ. Тэгээд өнөөдөр маргааш миний цалин нөгөө маргааш орох болохоор сая наашаа ирэх мөнгөөр нөгөө нэг Жарзаа гээд хичээсээ зээлсэн байхгүй. Та нар бараг манай Жарзаагчийг царайг нь харж байгаагүй болохоос бараг бүгд таньдаг болж байна уу, яаж юм. Жарзаагчээс түр авсан байхгүй. Тэгээд харин Ибад нэг зайрмаг авчт юм уу гээд нэг ундаатай авчлаа. Гадаа аймар халуун байна. Тэгээд тэгэхгүй яагаад ч юм ингээд нэг нөгөө нэг багаас эхлээл ээж мэж анай манай аав маав ийшээ тийшээ явахаараа дандаа л идэж уух юм биш ч гэсэн ингээл хувцас хунар гэл авчирч өгөөл ингээд аймар юм яаж өгдөг байсан болохоор нэг өөрөө нэг тийм зан суучтай юм байна. Ингээд ийшээ тийшээ явбал тэнгүүд энэ миний ах уу, тэр миний ах уу, тэрэндээ юу авах вэ, эндээ юу авах уу гэдэг л юм байна. Тэгээ одоо угаасаа Иба бид хоёр хоёулаа байгаа юм чинь Ибадаа л юм авна шүү дээ. Тэгээд би нэг юм 7 хоног л байгаагүй байж ич аймар сонин ингээд жоохон тоглоод байгаа юм баг таа гэж. А Ибас олимп үзээд тэгээ над руу залгаадсан байхгүй юу. Тэгээд арай гоё юм хэлье. Утсаа ав гэхээр би архи ууж байна. Завгүй байна гэдгээс чи ууралцсан Иба. Тэгэхгүй бол угаасаа байман залгаад байсан. Ийм байна даа. За, тэгээд энэ бүр гадаа зайрмаг хайлахаар л байна. Хүйтэн нь. Тэгээ зайрмаг хайлахаас өмнө гэртээ ормоор байна. Энэ өөртөө ингэж тулгаж иш нөгөө талаар нь яах юм бэ шүү дээ. Тэгэл ийм байна даа. Ороод хэлье. Йоо, чам сонсдохгүй гээд бүр аймар дээр чирж ирлээ шүү дээ. Ингээд барьж ирлээ шүү дээ. Чимдамаа. На зарим хайлаа. Ингэж явахгүй юм уу? Явна. Хэзээ? Тав дахьд явна. Тав дахьд явах юм. Гэртээ ороод ирлээ би. Оо, бодоолох сандарлаа шүү дээ. Яхаа юм. Би тэг чам харин ямар хоол хийсэн гэж асуугаад байгаа чи хараа. Ямар хоол гэж бодож байна. За, манайхаан like дараад, subscribe дараарай. За, төрсөн өдрийн бэлгийг задлаа. Төрсөн өдрийн бэлгээс өмнө хятадаас захиалж манай хятад сайт надад үнэгүй өгсөн бараануудыг та нартай. Сонирхуулъя. Манай хятад ах эгч нар маань. Үнэгүй өгсөн энэ самыг надад үнэгүй өгсөн. За, тэрний дараа энэ ингээд шал цэвэрлэгч дотроо 30 ширхэгтэй. Би аяг угаахтал нь багц. Оо, энэ ч угаасаа зураг нь ойлгомжтой хийсэн байж. Тэгээд ийм саван бэлэглэсэн. Энэ Safeguard-ын савангийн хужаа хувилбар юм шиг л энэ World Market энэ бичгийг Safeguard шиг бичдэг. World Market. Ер нь стил нь тийм юм байна тий. Уг нь бол Энэ бол устайгаа хамт уудаг ийм лимон. Энэ харин нэг ийм цэцэг бэлэглэсэн гэсэн чинь зүгээр ийм наран цэцэгний үр шиг л. Халаасан тал цэцэгний тон. Энийг одоо ууж болох юм байх даа. Уугаад үзье та. Орчуулга байхгүй байх. Үгүй ээ, наад чинь энийг чинь харин би судалж байгаа авсан юм аа. Хүмүүсийн ууж байгаа юм уу хараад. За, энэ нэг юм юм бэ? Энэ чаавас хоёр шиг ирэх байсан. Тэр чинь нэгийг л явуулсан юм. Энэ ингээ гарандаа ингэдэг байхгүй юу? Гараа угаагаад тэгээд будаг мудаг гар луу урсгахгүй энэ зүгдэг байхгүй. Тэр чинь хоёр явах хэрэгтэй нэг ирчих. Хятадаас яаж юм зүгээр ирэх вэ? Ингээд нэг нь ирсэн. А нэг нь энэ подволк. Би бол энэ подволкийг ибад авсан байхгүй юу? Ийм. Намайг нэг хэдий хэдий X нэг X л. Нэг XL тэгсэн чинь нэг XL бага биш тариа угаасаа. Тийм байна. Аризона амар байна. Тэгээд ибад багадад би өөр авчлаа. За, төрсө тэрмэлэг подарканд оръё. За. Эхлээд чинийхийг задлах уу, өөр хүмүүсийнхээ задлах уу? Өөр хүмүүсийнхээ задлаа тий. За маа. За, энэ юу болох юм болоо? Эхнээс нь бол мэдэхгүй. Мэдэхгүй байна. Би яг доторх нь харуул мэднэ. Яагаад? Хэн юу өгснийг би мэдж байгаа юм чинь хараа. Юу өгсөн? Тэднийх нь хайцсан дээр. Аа, энэ юу вэ? Энэ цэнгүүний халиунаа тэгээд Аа, танай оюка гурван бэлэг байна. Энэ байж байгаараа энэ гоё ууттай ингэж ирэх байсан. Ингэж ирэх байсан байх шүү. Ийм үнэт эдлийн брэнд юм шиг байна да. Аа, юу юм болоо? Брэнд. За, брэнд бишээс нь ч автай харин чи угаасаа аймар гоё. Эм тэгвэл хэн хэлж байгаа. Гэхдээ бас савлага нь гоё юм байна. Хоёр чихэртэй. Тэр ээ. Аа. Чи боч. Оо би Яах гэдэг юм? За, яг энд Аа, Өөр юм байхгүй зүйлтэй шүү дээ. Хест яг. Бугуйвчилтай. Аа, бугуйвч юм. Би зүүт авах гэж байгаа юм болсон юм. Яг зүйлт сайн зүүж чаддаггүй шүү дээ. Тэгж бодсон юм аа. Амьдралд хэрэгтэй юм хэрэгтэй гэж бодсон. Аа, шагайнаас зүүдэг юм шиг, муунаас зүүдэг. Үүд гэхдээ юуны тэмдэг? Энэ хараа, энэ тэмдгийг хараа. Аа. Оо, ямар хөөрхөн юм бэ? Манай салгалж байгаа тастаа ич үү яа. Би бодоод байгаа юм байна л даа. Хариуцлагатай юм шиг сандраад идэв. Үгүй. Оо, за бүтсэн. За, 2000 жилийн дараа уулзъя. Бай. 2,000 years later. Яа. Жоохон богинохоод яах юм бэ зүг юм бэ. Угаасаа энийг нь хасаж зүүдэг юм байна. Энэ энэ тэмдгийг нь хар л даа. Nice. Би нэг угаасаа нэг зүүлттэй бол гэж бодсон юм аа. Ёстой гоё. Ёстой гоё. Nice. Өмнө гаран дээр сайн гоё харагдаж шин. Энэ бичлэгэн дээр гоё харагдахгүй ингээ харахаар аймар гоё харагдаж байгаа. За, next бэлэг, баярлалаа найзуудаа. Баярлалаа. Баярлалаа. За, энэ чинь нэг сүртэй том л юм байна даа. Энэ тэгвэл захирлын бэлэг байна. Та-даа! Шинэ. Та-даа! Окей. Кэм захирал юм даа гэж. Гадаатай явуулдаг бай. Та-даа! За, ингээд Chanel-ийн За бичиг байна. харагдлаа. Ингээд ийм Chanel-ийн бичиг байна. Йоо, бүрүү. Би Аа. Оо гал гал. За мэ. Гол нь энэ дотор байгаа юм нь аймар гоё. Үнэ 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 хөөрхөн арай. Энэ гэрчлэгээ тийм үү? Тийм. За тэгээд энэ хараа. Аймар юм би. Ийм Chanel-ийн юутай. Дотор нь байгаа юмыг харуул чи энийг чи хүрнэ арай. Ийм юм ийм савтай ирнэ гэхээр. Гэрчилгээтэй ирчих зүгээр. Одоо энэ яа? За ингээд 500 шүү. За. Үнэртэй ус юм уу? Үнэртэй ус шүү дээ. Үгүй ээ. Чи байж л та. За ингээд Chanel-ийн ийм бас баркодтой логотой ирж байна. Get your code now гэнэ. Одоо ингээд чи кодтой боллоо гэнэ. За ингээд ийм Chanel анх удаа бас ингээд ийм Chanel-ийн ийм юм авч үзэж байна. Одоо ийм сайхан томорно. Юу? За дахиад нэг юм. Дуусах юм уу? Энэ нэг Chanel гэсэн заяа юу ямар хэцүү юм бэ чи нэг жижиг юм өгөх гэж чи. Та-да! Юу юм? Урал юм. Би чамд хэлсэн шүү дээ. Би чамд энэ үнэртэй уусан бус юм юм байх гэж Уруулын будаг. Юу гадаатай. Оо. Гэхдээ харин энэ Chanel гэсэндээ харин энэ аймар юм хүнд мүнд биш үү чи бариад үздэг юм. Чанар байна. Чанар нь бас арай өөр байна энэ бас Chanel гэсэндээ. Би бар яа. Яа чи хөөрөх шиг үнэрлээ тэнэгтээд байгаа юм яриа. Үнэргүй юм билээ. Аз Chanel Chanel өмсдөг болох нь би. Yeah. Энэ их гоё юм байна. Аймар тод мод биш. Нэг гоё уруул. Болохгүй. Лү наадад нэг уруул дээр хүрээд л өгчих. Чи зөв. Үгүй наа шинээс нь хүргээд өгчих. Үгүй чи намайг үнсчих. Үгүй наадахаас хүргээд. Үгүй чи Chanel. За. За ингэж захиалаа. Би хас хүргээд өгчих. Яа чи Chanel урууланд хүргэж яа. За. За хайртай. За за олон. Үшээ юм бат мат нүр гар угааж байгаа юм уу? Хөлрөөд байгаа штэ би. Хүн болгон хөлрөж байгаа. Солонгос хөлрөхгүй хүн гэж байхгүй. Би аймар хөлрөөд байгаа штэ. Хөөе. Чи aircon-той амьд хичээл сонсож байгаа бол би ямар ч aircon-гүй өрөөнд буудал хийж байгаа штэ. За. Энэ гоё цаг юм шиг баригдана. Хар уутан хийгээ, дахиад нэг зүүгэн хийгээ. Энийг ингээ ороогоод тэгээ хийгээд тэр баах юм хийгээ тэгээ ингээ өгч байгаа штэ. Хэм гаднаас сүртэй том юм болж хийж. За яа тийм. За миний яриг бэлэг. За гэхдээ энэ гоё юм шүү. Би энийг хадгална шүү за. Яг уруулан будаг ч гэсэн ингээд гоё юмтай ирлээ шүү дээ бас. Захиал бас хөөрхөн гэхдээ бас сэтгэлээсээ тий бас шинэл мэндэл хүчжээ. Тэгэхээр гайгүй л их юм л хэрэглүүд тий. Гэхдээ гадаад үнэтэй биш үү? Аймар үнэтэй биш хаа. За эхний бэлэг үү? Эхний бэлэг. Энэ миний бэлэг нү. Юмхнаар юм хийж амьдарч штэ энэ бол зураач хүнтэй санах. Хэлэх юм байна уу? Энэ юу юм? Би ч бараг мэдчихэж байгаа даа. Чи чар мэдсэн дээ. Тэ? Амьдрал арай хэрэгтэй юм даа. Прон юм уу? Про хоёр нь. Хаа хайр. Чана. Өнөөдөр хоёр цагаан юм гялзуулал яг юм дээ. За тийш харуул. Yeah. Чи өөрөө задлах гэж үзсэн юм уу өдгөө минь. Бас болдгоо юм байлээ хүний амьдралаас. Яаж болох вэ? Одоо юм танд юм байлээ. Гар хороо зүгээр унтчих байхгүй. Тамхи гарч тантай. Өө энэ кейстэй болохгүй бол Би яг кейстэй гэж бас бодсон. Тэгээ бас нэг зүгээр харин хятад захиалж штэ. Хятад захиалахаа би бас нэг юу захиал Harry Potter юм уу эсвэл нөгөө нэг Inside Out-ийн нэг уйлан хаатай. Sadness-тэй юу? Тэгээ sadness тэрнтэй авъя гэж бодсон чинь. Баярлалаа хайраа. Наа чи type C байна уу орлоо? Ээ. C. Яа. Өө тэр хүнтэй харуулмааргүй яамааргүй гэдэг. За ингээл амт одоо За. бараг л эд одоо тий. За. Одоо нэг eye watch дараа аваад өгчлээ. Дараа жилийн төрсөд eye watch. Давраад байгаа арай хол юм хөө. За. За энэ зөөлөв чинь яасан юм бол? Аа, энэ энд нь биш үү? За, баярлалаа. Яг Apple руу залгаж ирүүлээ гэж. Энэ яагаад зөөлөвч нь байхгүй ингээд энэ нэг солих зөөлөвч нь. Олон том жижиг гэж бичээдээ тав. Аа, XS L S гэж байна. Энэ дотор нь одоо M M-тэйгээ байгаа юм бах та. Тэгээ бараг дунд амзааных. Тий. Гэтэ яг солиол яаж. Энэ яг жижиг нь дунд нь дунд нь. За, хайраа. Ямар гоё юм бэ. Одоо чихцээг наа чи ингээд нөгөө орчныг нь хаач маад сүртэй. Тийм ээ, би энийг Би тэр надад нэг манай ингээд нэг нэх олигоорох найз байдаг байхгүй. Солонгос. Бүх юм ингээд нэг аймар үнэтэй юм хэрэглээд дандаа анги дээр ингээд би Apple Watch хэрэглэдэг. Apple би хэрэглэдэг. пром чихэвч мивчийг ингэж юу орчин морчин гэж хааж маадаг нийт мэд юм мэддэггүй байсан байхгүй. Тийм миний хажуу суугаад ингэж чихэвчтэй л суугаад гэсэн. Тэгээд би чи одоо хичээл номоо хий гэж наа чихэвч мивч ааж маач аль үнэ шүү би юу сонсоод байгаа ингээд сонсон чи шууд дууг нь хаач нэг бас би шаа. Тэгээд л хандаад авч өгье гээд яг бодцээ. Тэгээд тэгсэн чинь залгасан чинь залгаад солиорж байгаа юм ярьж байсан чинь мангар юм өөрөө чи промоор аваад тэр аймар үнэтэй гэлээ. Юм солиороо тэгээд аваа юм. Амьдралаа бодон. Нөгөөдөх нь авцсан байсан. Авцсан байхад амьдралаа бод гэдэг. Авцсан байхад амьдралаа бод. За. За нараа. Байгаа мó? Энэ дараахан үнэтэй биш ээ. За, үнэтэй биш. Чи өгсөн бүх юм үнэтэй шүү дээ. Үгээ бичиж чадсаагүй. Одоо өөрөө хэлээгүй. Би бол нөгөө нэг чамтайгаа өнгөрүүлсэн амьдрал минь нөгөө нэг юу авдаг, болоорцсон авдаг нөгөө нэг шүлэг тэрийг бичиж чадсан байхгүй. Чи тэгээд зүр дараа нь бичээ өгчгөө би уйлал уншина. Тэр өстө гоё шүлэг байсан. Will you be my love гэнэ. Тийм шүү дээ. Угаасаа л би чиний хайр шүү дээ. Юу яагаад ийм сонин. Угаасаа яг Үээ! Яа. Яагаад байгаа юм? Баярлж байна банди минь. Тэр шүлгийг бичих гэсэн. Би яг ингээд түрүүн Олимп үзэхийнхээ өмнө Есүс хийж аваад яг. Чи байж л та энэ. Би үзээ уйлаад байгаа. Хажууд энийгээ юм яриад байх юм. Мэдрэмжгүй шүү дээ. Аа, ямар Нэг жоохон юм туршиж үзээд цагаан хээг бичсэн. Аа, тэр нь төгсгөлд нь гарч ирдэг юм. Ам юу хэлэг байгаа юм. Зовдсон шүү чамайг. Наа. Аа. Аа, бас давгүй л харагддаг юм байна тий. Би сонгох уу? За. Байж л удаан нэг нэг хэрэг сонгоё л та арай. Би нэр ийм туранхай залуу байсан чи одоо ийм мандахай залуу болсон. Чи бас аа тийм нөгөө. Оо, дуусаагүй. Өө тэр. Тийм ээ нөө. Аха. Харагдах. Энэ харагдахгүй байна уу саран хий юм чи. Харандаагаар туршаад зүгээр. Мөө энэ онгоцны буудлын дээр авахуулсан зургийг ингээд хийсэн юм уу тийм үү? Тийм, наа чи бол шууд гоё наагдчих. Харин тийм. Би чи ингээд цагаандаа. Йоо, яагаад ингэж яагаад юм бэ? Ингээд наа чи ингэж хавчуулж ижиж шид. Одоо ингээд хадгална гэсэн үг. Босоо орно гэж яагаад. Ингээд хадгалах юм уу? Ингэж хадгалж болно. Зүгээр энэ дээр хий дотор Хайрцаг байсан. Энэ зураг хаанаас гарч ирсэн зураг юм бэ? Мэдэхгүй альбом ухсан. Энэ зулаач гурвуулангийнх нь авахуулсан зураг уу? Үгүй. Тий. Гол. Үгүй. Амьдралтай. Ихж байгаа энэ юмнуудыг бас хөөрхөн ашиглчихжээ. Үгүй, энэ чинийх биш, би нэг өөрөө авсан хувь. Энэ чамд байгаа үү? Тийм үү? Тий. Энэ стикерүүд үстэй. Тийм. Стикерүүдийг би бол өөрөө авсан. Баярлалаа. Би танаас зураг харуулах энэ зургнуудыг хийсэн. Энэ ингээд Иба намайг анх онгоцны буудлаар гаргаж өгч. Сахал махал байхгүй. Би чи тийм байх уу? Тийм байна. А, тийм байна. Тэгээд энэ хараа Иба бид хоёр сүүлд авахуулсан энэ зургнуудыг. Энэ. Тэгээ энэ. Иба ийм туранхай хийсэн байгаа байхгүй юу? Энэ хараа Иба гэзээ түрээд би гэзээ сонсож байгаа. Царийг. Энэ хараа. Одоо энэ дээр л та нар хар. Яба ийм шөвгөр одоо энэ дээр юм бондгор. Наа чи албаар хүлээсэн биз дээ. Аа. Өөр гоё зургнууд яах юм бэлээ? Хэлүүл мэлүүлснээс торсохгүй. Хөөрхий анх удаа ийм хийж байгаа болохоор. Туршлага орсонгүй андаа. Солонгост бас принтер хийлэн принтерлэхээр одоо очоод юу гэж хэлэх вэ? 24 цагийн өөрөө принтерлэдэг принтер байдаг. Мэдээгүй, тийм чаас асуулт байна шүү дээ. <laughs> Гэж одоо тэгээд альбом авахаар гэсэн чи яг л гол захиалчихсан юм шиг 24 шиг, агүй 14 шиг зураг байгаа. Ингээл гоё тарлаа да. Нэг тутгаар нь тэрийг ажиллах. Нэг тутгаар нь тэрийг ажиллаа. Баярлалаа. Тэр шинэлгээ бичсэн бол галуу. Би чамайг цаг авцсан байх үедээ гэж бодсон байхгүй юу? А, цаг уу? Тийм, нөгөө нэг цаг чамайг нэг яах байх гэж бодсон. Эхний ээлжинд чихэвч аймар хэрэгтэй байх гэж бодсон байхгүй. Би Энэ хараа ингэ юм шүү дээ. Энэ чинь ингээд энд ингээд тэглэгддэг юм биш үү? Тоорн чихэж хийхгүй заяа. Тэгээ энийгээ ингэж хагаад доор нэг үндсэн бэлгийн бэлгийг хийчих байсан юм биш үү хараа. Тийм байгаа дээ. Одоо чи ингээ хараач. Үгүй, үгүй. Үгүй энэ хараач чи энэ хараа энэ ингээд. Оо энийгээ бүр задлаад уу? Тийм. А тэгэхээр чи ингээ яачих вэ? Үгүй штэ. Үгүй штэ хараа. Одоо ингэн заяа. Тэгчээд энэ доор нь ингээ өндөрлөгч байдаг штэ ийм юм уу? Одоо юм уу тэгээд ингэж тавиад тэгээд дээрэс нь энийг ингэж тавиад тэг би ингэж дэлгэж харж байгаа л хамгийн сүүлд нь паа гэсэн чи миний чихэвч гарч ирэх байсан биз дээ хараа. Үгүй яг үгүй тий. Би бас тэгж бодсон. Нэр бодоогүй ш би бодсон шүү үнэн шүү. Тэгээ би нөгөө нэг задлах нь гоё байх гэж одоо надад тэр нь таалагдаад байдаг байхгүй ингээ шинэ юм хэрэглэж байгаа юм шиг. Би ч тэгээ Ибагийн жинхэнэ бэлэг 9 сард те 16 авч өгнө. Авч өгөх юм уу? 9 сар төлбөр за болгоно. Авч өгнө шүү. Аа авч өгнө одоо авч өгнө шүү тандаа. Би 16 авах юм уу? Авна шүү дээ, авч өгнө шүү тандаа. За тэгвэл яг тэрвэрээ. Йоо. Хайртай шүү. Шанел маань уралнаас нь адилхан. Тэр За. Одоо миний бэлэг. Аа. Чууцогч одоо чинийхээр бичнэ. Дөрөв капшин. Зүгээр зүгээр. За. Тэвкэх нар солонгос хоёр хөрөнгө болсон шүү дээ. Тэгээд Тэвкэх нар солонгос тодордолсон шүү дээ. Тэрэн дээр дөрвөн мөрт зориулж хийсэн байхгүй юу? За. Тэгээд <coughs> одоо та бүхэндээ тулж үзүүлье. Баяраа гэдэг нэртэй дөрвөн мөрт. Баяраа гэдэг нэртэй. Баяраа чи миний инээмсэглэж амьдрах эрдэнэ юм аа. Эрдэнэ чи миний эрхэмлэж явах түшиг билээ. Баяраа чи миний. Одоо хандаад ирчих зөөхөө. Яагаад надад бэлгээл за. Яа тий би чамд гоё юм барьмаар гэнэтийн бэлэг барьмаар санагдаад байсан. Баяраа чи миний. Ибаа гэхэр аим муухай байсан юм аа. Тэгэхээр Баяраа чи Эрдэнэ хоёр штэ. Тэг энийг бичиж байхдаа харин чиний нэрийг бодож утсан. Өө. Чиний нэрийг бодож утсан. Бодож утсан. Эрдэнэ баяр гээд. Эрдэнэ шиг баяр жаргалтай эл залуу болж ирж байгаа юм байна штэ надад. Тий. Одоо хандаад зохиол сурдлаа. Одоо хандаа чи миний ямар нэг юм хийгээд. Бид аль нь илүү байна та? Та нар шүү. А чи хандаа дээр зохиогоод. Хандаа чи миний хандаа чи миний хайрыг үсэн эрдээ. Хандаа чи миний хавирган сар шиг турсан амраа. Намайгаа санасан амар минь хавирган сар шиг тураа. Yeah. Энэ бол гал. Yeah, за баярлалаа. Бид хоёрын бичлэгтэй хамт байсанд баярлалаа та нартай. Санагдсан. Лайк дараа, subscribe дараад гоё коммент үлдээгээрэй. Хөр хөөр ховцод байна уу? Ярьж байгаа. Байхгүй. Одоо Хэн надад ямар бэлэг өгнө гэж. Чөлөөт бүх үзнэ. Би Харри Поттертой хөнжлөндөө бас тэрийг аваад ирдээ. Өө, тэрийг хайрга харуулаа. Би тэрийг хараад бараг уйлах байхаа. Харри Поттер. Би чи Харри Поттертой. Өөсөө Харри Поттер бид хоёр чамайг насгаалчин дээр ирлэх нь ямар тэр. Хэ да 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 ха да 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 нэ нэ. Энэ гэр За, гэрнийх нь нь ямар ч юм бол. Яа. Байсан. Одоо энэ тэрэндээ хийх. Хийх. Үгүй энэтэй унтмаар Одоо хийж дээ, бичлэгийн дууссан юм хийж дээ. За, хамгийн гоё юм. Энэ хараа. Харри Поттер. Би Harry Potter-ын бас кейс хайх гэсэн чинь бас байдгүй юм байл ш. Байгаа шүү. Байд юм аа. Тэгвэл Гурван газар сайсан байх. Чи эгчтэйгээ чи Харри Поттер яахгүй шүү. Энэ хараа. Ийм том. Ийм том. Тэгээ дотор нь ийм Харри Поттер. Өглөө сэрсэн Харри Поттер сэрхэн шүү дээ. Аа, чи дэндүү жаргацсан хүн биш. Harry Potter нэг боо хоёртой цуг ингээд гэж. <laughs> Тэр Дэндүү тасаглан шүү гэж. Тэр баргийн хүүхэн болтохгүй. Тийм шүү дээ. Тэр баргийн хүүхэн ийм завшаа. Дэндүү тас. За, өнөөдөр дөрөв дэх хумсаа авнаа. Harry Potter боо хоёртой цуг ингээд. Амар ээ тий. За, одоо жинхэнээсээ баяртай минь хайртай шүү..